За, сайн байцгаана уу? Сайн сууж байна уу? Анги охтуудаа, хүүхдүүдээ, багш нараа, та бүхэндээ 89 онд төгссөн төгсөгчдийн 30 жилийн он баярын мэндийг Францаас, Мөнх Баяр, Германаас, Церма бид гурав хүргэж байна. За, ингээд 10 жил, 20 жил, 30 жилийг өдөн өнгөрүүлсэн 89 оны бүх төгсөгчд, багш нартаа инээд хөөр баясал дүүрэн байсан 10 жилийн хаан дурсамжийг сэргээж сайхан ярилцаж хоёр өдрийг бүгдээрээ сайхан өнгөрүүлэх байхаа гэж бодож байна. Тэгээ бүгдээрээ сайхан баярлаарай. Дараа дахин холбогдъё. Намар намраас сонцгой 10 жилийн намар. Хавар хавраас сонцгой 10 жилийн хавар. Харвсан сүм шиг одсон 30 жил энэ бүхнийг эргээд нэг дурсъя. Инхри дотн анд минь чийч бас эмэл өдрийг хүлээж байсан байхдаа 1989 оны хавар хизээ уулцгаа мэдэхгүй хинцэн хайраа өвөртлөөд баяр тайж гэж хэлж амжилгүй ичингүүр жодсон хамгийн сайхан андууд минь ээ. Хамгийн оюунлаг, гэгээлэг, дурсамжтай, хамгийн хөвжөлтэйгээр өөрсдийгөө нэг хөвжүүлж эрдмийн их талайд 10 жил хамтдаа аялж нийслэлийн 45 дугаар сургуулийг 1989 онд төгссөн нийт төгсөгчд, найзуудаа, хайрт багш нартаа 30 жилийн ойн уулзалтын баярын мэндийг хүргэж байна. Та бүхэн маань халуун яриа өрнүүлж хуучнаа дурсаж сайхан баярлаарай. Хоолоод хитүүхэн хийчээ хамтран давтаад зурагчийн хуцаар мэддэн ойсон сруулын жилүүд бэндүүдаасты Салчин дурайж байна Зурдин бишэн үрдин сэтгэлэр Зунасал сүн чадган жавна Ажилэр